Warte, die ist nicht wild, bitte. Oh Gott, klar. So, Chair, ne? Zähme und schon hat Jochen. Das ist nicht da, dort nicht. Карбонисом, эм. Им, карбонисом. Ова тим. Ин, колт. Арвис арны бит бит. Ин, арайл дамаж мута ма ты. Одуан асу шордаг бун. А, марочинг мэш им шит. Нейтэн сайл марочинг идэж үзэг бит. Айгу их бол. Со. Хан. Please go through. Харин тими. За, бертат. Сап. За. Окей. За, байж, энэ шууд онгоох юм байна, заа юу. Хэдүүлээ нэг, эхлээч оох юм түүгээд. Одоо бидэрт бууны сум аймар чухал байна, сай бүр арай хэтэрхийг сум урчилдээ, бараг бүг сумоа өрээд босгачилдээ. Кома, снайпертний сум, байхгүй аа. Он чадуул тэгтээ снайпер нэг сумоар нэг хүн алан нэхтэр осг. Гой буу гадага маа. А тэр арах тэр дээг үрэн. Хоёр тахалуу гарах юм байна да. Ингэж авах юм байна да. Ячаад яасан ч олон айтам муу. Окей, ойлголоо. Ой. Би ч аа зогсгож гуйсан шттэ. Чи одоо өөрөөсөө л болж ингэж байгаа юм гинэ. Дал 12-64. На дээрэс нь би энэ ч осын гоё юм олсон. Trara. Stop. In here, go. In here, in there. Ah, just so nice. Ah, was? Eh, not stash it, some shit, isn't it? But I want to shit, shit, damn it. Where's this go? Oh, that. That. Aroir. Чарндэр
За овоо дэм авчлаа шүү харин ч. Энд тэг юм. А за яв. Хангалт тат. Яа, тэр үс ойртож байгаа шинж алгаа. Чо? Кини. За, кама. За. За, энэ яг эгзэгтэй үед унтарч навширах юм байна да, энэ талаараа. Эшт ич. Энд ч нэг орж болдох газар үлдэж чих санагдаад байна надаа. That's the sorry guys. Тэр тийм байгаа ч. Ой ээ. Okay. Sap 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 sap. За баах юм сап болчихлоо. Дүчин 6 reload speed энэ хэрэггүй. Fire rate энэ хэрэггүй. Stability. Энэ чухал юм байлаа. Энэ яг сая сүүлийн хэдэн дээр ганц хоёр дайрал дээр яг баг алсан. Оо, нов ното болцсон юм шиг амар гоё болгоо ячлаа цэвэрлчихлээ шүү дээ. Чо мохор шүү дээ. Айн ара. Hello. Shotgun is some дүүрэн. Аа нөгөө нэг юу нэ? Юу вэ? Нөгөө ойртонгоо дэлбрээд өгдөг. Тэрний талаар анхаарал болчихсон байна. Зас зүүн баруунгөө баах юм авчлаа шүү. Плотер шээ, плотер ч нөгөө нэг том монгроны өстө тэ. Шамблер. Shambler is gonna shamble, bloater is gonna bloat. Clicker is gonna click. Runner is gonna run. Заа бүр хяра дуусчлаа зайлвал. Үп.
Өдөр цөөхөн патролууд ирж шүү гинэ. Надад надад л баярлалаа одоо хамаг гаруудын бие л алаа яваад байгаа та. Баярлалаа. Йоо. Булан шалгах хөө тээ. Маш. Оо, молото унаас. Ой. Тент нэг, окей. За тэр гар найз руугаа очиж л таарна. А тэнд бас нэг байна шүү дээ. Юуг нь шалгад юм дээ өгцөн байгаа юм дээ наа чи. Тэгээд би гарч хитэнтэй ирж хагаад хардгүй юм уу намайг. Дуусцсан та нар. За тэгчээ. За тийш л бахан л үтэн да. Оо, за ийшээ бүрстө. Хэрэгтэй л үтник шүшгэг байна уу? Дахиад чи юу гэнэ? Окей. Итнер ч та яг өндө хэрэгтэй юмнууд биш байна да. Надаа сумал сумал хэрэгтэй байна да. Байж байгаа энд нэг юм үлдээч лайн. Энэ хэрэггүй, come on, please. Энэ бас мэлээ зүсэг, энэ хэрэггүй. Энд нэг юм байна да. Оо, энэ ара. Оо, юс, nice. За, энэ ч зүгээр лүүтлэх гэж л орж ирдэм шиг байна те. Оо, энэ ара. Jules гинэ. Яасан гинэ нөө нэг энэ Wolf-ийн гар юм байна л та. Тэгээд Zachary гээд энэ Scars-ийн гартаа хамтдаа явж байгаа юм. Тэгсэн чинь Karen гээд нэг хүүхэн бүр ингэж осгож өгөх гээд бүр амар хэцүү явж байхад нь амар гой хурж ирээл нөө нэг асарч масраад хоолунд өгөө сайхан байсан гинэ. Тэгсэн чинь нэг мэдсэн чил буун дуугаар бол Karen-ийн толгойн хагараа авцсан гинэ. Тэгээд харсан чи Wolf-ийн ирсэн байсан. Яа манаа хүн янгуутаа бүр уурн хүрээд бүр дотор нэг юм амар бол асангуутаа гарвыгаа буудад алдсан гинэ. Өөрөө Wolf-ийн гаруудыг. Миний юу хайчих вэ? Аа тэр шүү дээ. Ой нараа. Тэгээд нөгөө Zachary-ийн одоо буудуулсан ч гэсэн би сайтаамаа. Тэгээд цаа чинь олоод энэ чинь сайн дүүлт чинь. Тэгээд цааш өргөжлөлөө явлаа гинэ. Яа бяс. Мууха санаатаа нуусан биш үү? Өөрөө дараа нь хайга олдгоо нац. Өшөрн ингэснээс нөө парк нь биш ээ нөө аквариум нь ойртчихээн үү? Газар ахчихагаа шинж байна уу юу? Хоох иш жаасан гоё гэрл игээтэй. Сэлмэг бах.
What? You and walk you. We went too easy. Oh, Yatraga, okay. Okay. How am I supposed to get that shit out of the chain? Ингэхгүй бол усны potential loot үлдээ гэдэг юм санагдаад байна. Fright Night сайн. Оо, аркадны газар шүү дээ. Хоолны газар та. Тэнд чи биллиардны биш ээ, нөгөө нэг юутай фьюзболтой. Бар марта. Энд ч амар хөөрхөн гой газар байсан юм шүү дээ. Түгжээтэй. Оо, nice. Хаяч гэсэн ингээд иймэрхүү лүүтний хаалга онгооч их сайхан гой мэдрэмж их юм аа. Ой. Саа, thanks. Өөр. Энэ гараг дэшэн авал төвтөлцсөн шүү дээ. За, энэ явахгүй. Доорн тавьчихсан засаж исэн бах та энэ өвдөрхийн юм ийм. За бэжи за мотоцикл. Энэ нөгөө нэг бөмбөг шийддэг мөн үү? Хүн биш үү? Дээр нь бөмбөг гаргаад тавьчихсан шүү дээ. Энэ юу яа нөгөө цохосныг нь цохдөг. Энэ юу юм буута юу? А тийм ээ хоёр талтай буута. Сайн тэр үгэндээ хурган хөрх аркад гэсэн юм шүү. Nitro Race Boost. Тэгэх юм байхгүй жоох юм яа энэ те. Зайша дараа нэрнэ. Shotgun ist am Duren. Za, za, za. Heftas. Inni Stability hier gewacht, gote. Za, inni Capacity aufzutte, maren. Aha! А энийг бол харин нөгөөтгөө бол аргаагүй зэрэг илүү уртыг ичлээ шүү дээ. Ингээд илүү хоёроор илүү сум ордог болж байгаа юм аа л та. Энэ газарт амар олон supply-тай юу ч гарч ирэхгүй байх. Надаа нэг л таалагдахгүй байна да. Окей. Газар нэг л жоох нот одоо. Ой, ой, ой. Охо! Яа хур спор. Hello. Зан скарын гарыг бүр идчих штэ. Юу, плот руу. Окей. Хай. Хандрыг Сиэтл хаанагаан бол гээ гайхаадсэн гинэ. Буудахгүй юм ээли сумгүй болцсон юм ба штэ. Ноо хамтад хэлбэрлээ. Оос чи гон жанжааг бахтан дэвслээ штэ харсан уу. Оч тэ ямар амх хөхтэй юм бэ? Хөхчүү. За, зөвхөн хамаг дэлбэрдэг сумаараа боодод дуусгачлаа. Okay. Back to that damn Ferris wheel. Яа, survival дээр ирсэн бол энэ ч та хятуулах байсан бах та.
Survival дээр ирсэн бол stun grenade чидчихэд ийшээ баг мөр зурж явах юм шүү. Энэ доор юу байгаа тэн? Энэ ямар навши юм бэ? Авч болтгүй нөтс. За за. Энэ л гоо. Эч та? Аа. Аа. Хазах прайт гинэ. Ядгчихш. Хазах. Ойн хаалга нонгоцсон шүү дээ. Энэ нь ста айгүй хөөрхөн газар гэж яг үйл ажиллагаа явуулж байгаа та. Би жоохондоо бол энэ газар би ста байнга очих гэсэн юм байна. Come on, орохгүй мө. За орохгүй мө. Аа, окей. Санах дээр нэг 2 мин, 2 ном сум, тэгээ нэг хитэн шотгын сум төрлөө тэ. Сансыг бодвол гайгүй баг сум үлдээ шүү. Хүүе, ямар хөөрх юм бэ? Ойртцсан биз дээ. Хажууханд нь ирцсэн биз дээ. Тэрс жаах яваадчихлаа шүү. Йоо, энэ шуурга руу гарах юм уу? Хөөе, дэлли зүгээр үү? Энэ хачиж алганы жижигхэн завчин барах уу? Аа? Эх, хөөрхи. За, тэгж л таа. Э, асахгүй хараа. Юус хүч авах, энээр захахгүй. Уху! За гараара гараара. Бүтэж бүтээ. За сэлэх юм уу? За ха тэр хараа. Яп яп яп. Оо shit. За come on come on come on. За. Аа, асгалаа, асгалаа, асгалаа. Гар марж чичээс амар юм гарч ирж байгаа та. Бацаа хүрээд ирлээ шүү дээ. Хүрээд ирл. Abby. I'm fucking coming for you, Abby. Abby, хүрээд ирлээ шүү дээ, Abby. За манай он ч одоо нөгөө нэг найз майзыг ин тэгж амар алсан чи. Айбиг бол бас зэрлэг алах хүлэг үү дээ. Энэ онгорхоо байна. Окей. Аа, доот л онгорхоо шүү дээ. Айби. Юу бод тис чадахгүй нэ. Нэг дэлбэрдэг сум. За хөлрөө дэлбэрдэг сумаар буудаж дэлбэлж агаад. Чоолын хөлрөө шотган цэн шиг өөрийнх нь хөлрөө дэлбэрдэг сумаар бодно.
Дан чин аквариум биш төрдөг байш юм шүү. Хаашаа явах хэстэн болоо. Биш юм уу? Аа, ара. Яадаг юм байж та юу юм? Ос сүршүүлээд байгаа юм биш үү? Трипофобия интенсифайс. Та нар ингэдэг үү нэг амар олын бондгор мондгор нүхтэй юм уу тархалаа? Доктор ч харцаад байгаа. Би бас амар юу болт ш. Тэгээд трипофобия гэдэг тийм юу айдас гэдэг гэсэн. За энэ бол хагарахгүй сонхов нөө. Төмөр тороо хамгаалт хамгаалттай. Иш гэж та. Аа? Иш юм шиг байна та. Бэч та би эндээс ирлүү. Эндээс би ирсэн биш үү? Тийм биш тээ. Ой. Заа нэ ээлээ ч гэсэн мөр тийч чадчих шиг байна аа. Цэгээр татсан усан дотор алцаагаал өгдөг. Нэг юм байгаадах энд. Аа тэраа. А энэ биш. Энэ минийг одоо жишээлбэл энэ энэ гэдэгт хэрэггүй мөн үү? Аа яа навшин дуурдсан юм бэ? За, нахо 81 гэж шүү дээ. Hold press. Энэ рүү. Trap manifold сайжрна. Molotov сайжрна. За. Where the fuck are you? За хэлээ. Тэс. Төвчөртэй. Тэсэр. Фокус алдчихлахгүй шүү. Фокус алдвал тэгэл алуулна шүү. Тэгж таарна. За дээгүүр доогор. Оо энэ бүр гэрэл нэвт гэрэл мэрэл тусцсан юм шүү дээ. Ингэсэн чи энэ дотор аа нөө абин зүгээр нуугаад энэ дотор унтчихэв үү? Шат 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 я ямар юу юм бэ? Ой оо Аа, данда фейлт хийм аа. Оо, shit. Яй. Come on, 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 come on. Марш. Яа, за сонсцсон до мэдцсэн дээ. Уучлаарай. Данда тэгээ нэг хөөх хөөх нохоонууд Амар тийм гуд бойнуудыг алах юм бол анда зайлвал. God. Яа ч чит юу болсон. За нэг хурган мис засрах уу юм хийж тэ. Оп, окей. Тиш. Араас нь ирээ багцуртад авах үүтэй. Owen Moore. Owen. Аа. Firefly чи.
Овон ч тэр нөө нэг нөгөөдөлх нэг үстэй. Жолыг алах гэж яг хамт ирсэн гаруудынх нь. Энд ихтэй ямар хогийн өрөөтэй шүү дээр нь онгорхоо нац дээрээс нь бороо орж идэг нац. Аа ийшээ. Аа юу гоё. Хавч мавчтай өрөө. Ой, за буугаа гаргаад ш. Оо нэгч. Мэл хүмүүс тэр арлаас босож ирдэггүй штэ. Аа би чиний төлөө хитэн удаа амиа золиосох гэсэн юм бэ. Тэр цаа чинд энийг өөрөө сонгосон штэ. Би авахгүй гэсэн зүйл битий. Буцаа юу. Fuck you. Hands up. Hi. You on guys? Where's Abby? Abby ha. You that girl from Jack's? Чи тэр Jack's-ны охин нь штт. Цаатаа хаашаа явсныг хэлээдэг үү? Чи бид нэг алахгүй гэж яаж мэдхий гэсэн. Чи хүссэн юм ин өгчих юм бол хоёлоо өгөх шүү. Гэхдээ та хоёр эндээс амт нүлднэ. Би зүгээр тэр надад л хэрэг. Тэр л надад хэрэгтэй юм гэсэн. Би тэ удлаа хараад. Йоо. Чи. Маш энэ жоолын техникийг ашиглах нь л тэ. Fucking get over here. Наш чи. Point to where she is on this map. Цаача хаанагийн газрын зураг дээр за. Тэгээ чи. It better fucking match up. Хоорондоо таарахгүй бол охин шүү. What are you doing? She's probably dead anyway. Чи цаача угаасаа өгчөө ойлгоод дээ. Зогс чи. Оо зогсолтоо чи. Миний өмнөөс ээли яриадах юм а бүр давртсан гар өөдөөс ирээдэх юм баг хөл хөлрөн бодчихул яа дээ ээли. Нүс арай л ойртчихло одоо. Яа. О. Yes, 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 yes. Алахгүй байшлын асуух хэрэгтэй байсан биш гэж үү? Гэтэ яах вэ? Жолыг асан гараад өгчлээ бол хамаа. Хаа нэгэн би. What? Аа? What? No! Юу ичээ хэлээ. What? Хөөе, Томи. Чи хизээ гарч ирж байгаа юм би Томи. Хаачт юм би? Хаан юу гэдэг юм тиний яваад байгаа юм бэ? Уучлаарай гинэ зайлвал та. Яа, Эли бүр. Эхлээд түн хамлаад алдсан. Одоо ч ирэмсүүн алчлаа шүү. Энд бүр авралгүй бүр. Абиг энд хүлээгээ байж ахгүй мө. Одоо хэдийн амар муухан болцсон ч гэсэн цаа. Гэхдээ ямар амар юм бэ? Энэ нэрээ бүр үндэ зовлон дуустдаггүй бүр. Ундраад гарч идэг ямар амар тоглоом бэ бүр ёо. Аа ирцэн штт. Аа. Тэ нэ боговч нараа Монголд нэг юм сонин юм та юуны нүд ч идэг үлээ нэг юм та боовч сараад идэг штт. Хэцүү маа та өөр жирэмсэн хүүхэ алаа ицсэн мэт. Цайлалта. За тэгэл та амьдрал үргэлжилжсээр л байдаг бахт байлгүйтэй бодвол. Аа, са манаан арай л төрөгдчихлээ дээ. Эхнийхэн бодчиход хоёр дахьгийн дараад авцсан мэс заавал хатгалах шаардлагагүй гэсэн. Тэгэл рефлекс ч орчиж байгаа юм бас мэдэхгүй юм аа. Яасан ч зү юм бит.
Alin ирээд энийг хартаа гинэ. Наа чи болохгүй, наа чи цасаар дүрцэн байгаа. Гүү очиход наа чи хайлчих штэ. Хайчих чагаагаар хэрэгтэйсэн юм аа. What are you guys doing up? Таар сэрүү юу гэж юм? Ундаж чадсангүй. Come take a look at this. Алин энийг хартаа. God is the head home via Ellensburg. Энэ Ellensburg гэдэг газар таарч гэрлэг илүүгээ харьяа. Маргааш фолс хийдэд төрчих юм бол тэгэл цаашаа гайгүй те. Хөө тэр яг Томи чи хаана юу гэж авч жагаад ирж байгаа юм бэ? Хөдөө хүртэл хаана исэн бэ чи? Цаатал чи хүртэх ёстой шангаа хүртсэн. Гэхдээ цаат чин амьд үлдчихлээ штэ. Наби гэл ярьж чин л та. Тэмдэ. Is that okay? Зүгээр үү тэгэл. It has to be. А зүгээр байх хэв те. Наа би чин араас чин нэрэн штэ дахиад. Guys. What you should be worried about is what Maria is going to do to you when we get home. За харсны дараа Мария чамаас даландаа л. Э тэрнээс амар юм дайраад гарсан да. However. Гэтэ. I was passing through some ritzy section of town. Ба хотын баян одоо хэсгээр явж агаад нэг юм зүйл зүйл болсон гинэ. Амар гялалцдаг яг жинкээ алтаа хаа гинэ. Жинкээ алтаа. Айла харья. I know what gold looks like. Би алт яаж харагддгийг мэднэ. If it's legit, can we say it's from all of us? Нэр юм бол биднээс бүгднгээс нэгэд өгч штэхгүй. Наа өөрсдийнхээ хавхуулыг олцгоо гинэ. How you doing? Чи яаж байгаа? Дин одоо ингэж хөцсөн бол энэ бүрс амар болчихоос төр. Fine. Зүгэрээ зүгэр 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 зүгэр. Thanks for coming back for me. Надруу буцаж ирсэн баярлалаа. My friend's problems are my problems. Миний найзын асуудал бол миний асуудал гэсэн үг шүү дээ. Ачиж. Сап гэдэг одоо юу гэж болох юм те. My friends can't get out of their own damn way. Миний найзад өөрсдөө асуудлаа зохицуулж чадахгүй. Shit. What? Оо, Томин ингэж байж исэн ирээд үхчихэж байгаа юм биш үстэ. Ее, ее. Ее. Stand up. Ее. What? Don't you do it, Ellie. Гард бос гарч болохгүй шүү. Энд чинь суухт гин. Босоо. Shut the fuck up. Alright. Stop. Сайн ма фаг наби нэрэ. Toss your weapon. Зүсгээ хай. Toss your weapon. Fuck. No. No. Fuck. I know why you killed Joel. Чи Joel-ыг яагаад асаачих би мэдчихэна. He did what he did to save me. Тэр намайг аврах гэж хийх ёстой зүйлээ хийсэн. Надаас болоод эмчилгээ гараагүй маань хэрэгтэй хүн чи би юм. Just let him go. Наадга явуулчих л та. You killed my friends. Чи миний найзуудыг алчлаа штэ. We let you both live. Бид нар та хоёрыг хойлон гэж амьд гаргасан шүү дээ. Тэгээ чи үрчлээ шүү дээ.